Хай. За, өнөөдөр аймар халуун өдөр байгаа байхгүй юу? Тэгээд банк орох ажилтай болчоод такси дуудаад амихандаа ирсэн чинь такси хуучин хаягаар нь банкн дээр авчираад, тэгээд энэ биш юм шүү, шинэ хаяг байсан даа гэсэн чинь мөө мөнгө буулгачихгүй юу? Тэгээд тэндээ буугаа за харсан чинь угаасаа биш байгаа юм чинь. Тэгээд шинэ хаяг руу нь өөрөө алхаж ирээд аймар халууцаа. Тэгээ банкны ажилтнаас асуухгүй юу? Яс гадаа халуун байна уу гэхээр сая ингээд ингээд ийм болоод гэсэн чи яана уучлаарай. Ёстой таксины компани руу ярьж хэлэх ёстой юм байна даа гэхээр би амсан гомдол мэдүүлээд тэр жолоочд нь хэлсэн ингээд. Тэгээ хэлсэн чинь сая ийм хүйтэн ус мус жижиг сажиг бэлэг мэлэг баахан юм өгөөд уучлаарай гэж тэгж байна. Уул нь таксины жолооч буруутай адил банкны ажилт гуйгаад тийм тэрэг хэлэх гээ. Тэгээд энэ нөгөө таксины application дээр чинь тухайн жолоочдод үнэлгээ өгөх гээд байна штэ. Тэгээ муу өгөх, сайн өгөх гээд. Тэгээ тэрэн дээр нь өмнө нь дандаа сайн өгдөг байснаа сая бол үнэлгээ өгөхгүй орхичлоо. Муу өгөх гэхээр бас жоохон сэтгэл сэвтэй. Тийм.